Хамгийн сэрхэм найз төгсөөдөө болон элбэл шүнжигтэй сүм бурхан ич эдэн ертөнцийн сайхан бүхнийг хүсч төгсөө найздаа дурсан өдрийн баярын мэндийг хүргэе ич эдэн аз жаргал эрүүлийн хурднасыг ерөнхөөс гэсэн нэг найз ихсэн нэг секундэд гэд бэлгийг зориулахаар 3 дахь өдрөө залгаж байгаа. Таны залгасан дугаар холбогдох боломжгүй байна. За утас нь холбогдохгүй байна. Дахин нэг үцэг өгсөн байгаа энэ үзрэн залгаад үзье. Эрхэм сайхан найздаа энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье гэсэн эрхэмлэл. За утаснууд нь аль аль нь болохгүй байна. За нэлийн олон хоног залгаж байгаа учраас сэтгэлийн цацал бэлгийг нь дурсамж болгон бичлэг болгон хадгалан үлдээе. Найздаа дурсан өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргье. Мөнхөсийн орчлонгийн мөч бүхний хожиж яваарай. Мөрөөдөл хүслийн биелүүлэн мөнхөд дэлгэр мандаж яваарай. Орчлон хорвоо ертөнцийн онцгой дүүрэн бүхнийг найз минь чамдан хүндэтгэн байж хөсье. Сансан давхар сарваснан адгаа сарн ардны ертөнцийн хорон мөчөрд дандаа жаргал хэвээлэр тэгштэй тэгштэн халигж яваарай. Дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхан сайхан баярлаарай. Мөн эрхэм сайхан энэхэл амьдралыг амтлах боломжийг олгосон ижийн шүтээнд нь эрүүл ингэс сарвал сайхан энд ертөнцийн дүүрэн бүхнийг хүсч урднаас удаан жаргал уужим сайхан урьдчилан урдын дуу шигэ дэлгэр явгын дэгш сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Аз жаргал амжилтуудын дээр халигж салгиж хамгал үеэс бүхэн нь дэгшрэн дэлгэр мандаж явахын тэгш дүүрэн сайхныг ерөн хүсье гэж нэгэн сайхан найзаас нь гэсэн байна. Тэгээд удахгүй бас хэн гэдгийг өөрөө танд мэдэгдэх байхаа. Тэгээд нэгэн сайхан дуун занцлыг хүндэтгэн байж аз жаргал ивэл өрөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсэн зориулсан байна. Дөрсөн өдрийн баярын бэлэг болгон энэ сайхан дууг танд аз жаргал ивэл өрөөл амьдралынх нь хорон мөчүрд хосгийн сайхныг бэлэг шин өрөөж зориулжээ. Өсгийн цагт дэмэндэг, өвдөхийн цагт дэмэндэг, уруудахын цагт өшдөг, уйлахын цагт харагддаг, жаргахын цагт баярладаг, зовхын цагт хуваацдаг, санахын цагт уулздаг, салахын цагт үгийлэгддэг. Нардад бүхнээс сэрхэм нандин холбоотой найз хэмээн ойлгодог. Найз чамдаа нар торвогийн хамгийн сайхан бүхнийг хүсч энэ сайхан дуу нэг найзаас нь зориуллаа. Нартай морин хууртай Аялах дуутай ийм өдөр дуртай Жаргалын цаг ирлээ нарийн урган дуутай Харин гой болзоотой Өнжин хүлээсэн өдөр ирлээ Өнөөдөр баярын өдөр. Гэгэн жаргалтай баярын өдөр гитара барин дуулан бүжгэлээ. Оо оо Өглөө болтол надтай хамт дуудаач. Оо оо Ганцхан зүйлийг чамд хэлье, аз жаргал хүсье. Хамт найзуудаа бэжтэй Айдугаар билэг барьж Хоёрлундастай хундургөө Одтой хамт бүжиглэе Үр битгий цагаасаа Үргэлж хамт байгаасаа Зөндөө удаан ийм гоё байх уу Аз жаргалыг хамт хайх уу. Гэгэн жаргалтай баярын өдөр гитара барин дуулан бүжгэлээ. Оо оо Өглөө болтол надтай хамт дуудаач. Оо оо Ганцхан зүйлийг чамд хэлье, Аз жаргал хүсье. Буцалсан цай танд уран балаг, буусан аял тань баян балаг, амны бэлэг тань аштын бэлэг болог, айл амьдрал эрхэм ах бай дэлгэр сайхан хүсэл бүхэн чинь дандаа жаргалаар дүүрэн байг. Уйлснүүдөө байг, уйлн арвин байг, ороход олцомгон дүүрэн цалгиж, гарахад ганцг дүүрэн байг. Огц дүүрэн байг, борхон зүрхэн амгалан байг, айл амьдралд жаргал өрөөл бэлэглэх эрхэм сайхан үг бүхэн чинь өрөөл байж, хүсэл хамт, их хайр хамт, аз жаргал хамт, хамаг бүхэн чинь хамтаар аз жаргалыг найзад минь мөнхөд мэдрүүлэн жаргаж болдог ба. Эрхэм сайхан амьдралынх нь хорон мөчөр хожид ерөөл байх болдог ба. Сансан давхар сарвайснан атгаж бүтэн нэгсэн нэгэн хүслэрэн бүхий л амьдралан гэрэл түүлэн мандаж болгон нэгсэн гэгэн сэтгэлээрээ босхон өндөр амжилтууд тэмүүлэн салгиж яваарай. Энэ л ертөнц сарвагийн эглэгүй эрхэм тансаг дүүрэн бүхнийг эрхэм найз чамдаа хүсэн өрөөй. Ижид нэрвлэг сарвал сайхан бүхнийг өсч уртын дүүшгэн дэлгэр явахыг өрөөй. Гэгэн жаргалтай баярын өдөр гитара барин дуулан жаргал хүсье. Нэгэн жаргалтай баярын өдөр гитара барин дуудан бүжиглэе. Оо оо. Өглөө болтол надтай хамт дуудач. Оо оо. Ганцхан зүйлийг чамд хэлье. Аз жаргал хүсье. Цэдэг амьдрал наас жаргал ивэл өрөөл ертөнцийн хамаг сайхан бүхнийг хүсье. Дандаа аз жаргал дэмжэлтүүдээр халигж цалгиж яваарай. Эрхэм сайхан найзынхан сэтгэлийн засвар байлаа. Эрхэм сайхан найзынхаа жид нь бас сайхан бүхнийг өрөөсөн. Эрхэм сайхан найз нь ч бас аз жаргал ивэл өрөөл ертөнцийн сайхан бүхнийг өрөөн хүсье.